Сайн бацганы үзэгчдээ өнөөдөр бид нэвтрүүлэгтээ зочноор сүүлчийн нүүдэлчний мөрөөр Чингис хаанаас суралцхой Морийн айлыг зохион байгуулад ирсэн шинжлэх ухаан технологийн их сургуулийн багш доктор Дид профессор Сэр Дарамтай ярилцахаар урьж ирүүлээд байна. Танд энэ өдрийн мэнд хүргэе. Танд ч гэсэн бас энэ өдрийн мэнд хүргэе. Та хүүхдүүдийг дагуулаа түүхэн жимээр Морийн айлыг хийгээд ирсэн. Ямар чиглэлээр хэдэн километр мороор аялав? За энэ жил бид нэр 6 дахь жилдээ явсан. Тэгэхээр Батширэт сумын Аршан хатаас хойшоо яваад өглөгчийн хэрэм, Бендер, Баян Адраг, Дадал сум 250 гаруй километр замыг 5 өдөр тулаад ирсэн. Таны нэрлсэн газруудыг сонсохоор яг л Чингис хааны нөгөө нэг түүхэн замдлуудтай шууд холбоотой газрууд байна л да. А Морийн айлд ямар хүмүүс оролцсон бэ? За Морийн айлд бол ер нь за хамгийн бага маань, хамгийн отхон хүмүүс маань одоо энэ жил 16 настай. Иргэний үнэлгээж авч хамсааг байгаа хүүхд явсан. Тэгээд одоо ингээд хамгийн ахмад нь ихлээр одоо надаас 2-3 ах гэсэн мөртлөө миний оюутан байсан. 25 жилийн өмнө миний оюутан байсан. Гэх мэт өдөр ингээд нэг 17-8 хүн явсан гэдэг. Ям хөгжих хоёр талтай. Нэг талдаа болохоор нөгөө нэг хурдан хөлөг техниктэй болохоор чинь төв замаараа голтой явчаал. Тэгээд нутаг орных нь байр байдал, газар нутгийн онцлогийг төдийлөн сайн анзаарч чаддгүй шв. Мороор аялна гэдэг чинь яг л тэндээс бүх юмыг л мэдэж авна да. Аялал гэдэг чинь өөрөө хөөсөө нөгөө аялал амьдрал, аялал янз бүр гэл нөхөний хүмүүсийн янз бүр афоризм байдаг шүү дээ. Гэтэл аялал гэдэг бол айгүй нэг гол зүйл нь болохоор хүн эгоогоо дарддаг зүйл байт. Хурдан машинаар одоо тийм тогтоо аялна гэдэг бол өнөөдөр орчин үеийн дээр өөр болсон. Залуучуудыг ялангуяа хүн челленж хийж өөртөө зориг тавиад өөрийгөө мэдэрч аялах нь чухал байдаг. Эго бол хүний дайсан гэдэг ном дээр байт юм л дээ. Хүн амьдралдаа жилдээ нэг удаа ч юм уу хоёр удаа өөрийгөө маш өчөөхөн жижигхэн гэдэг зүйлийг мэдэрхийн тулд аялал хүн тусалдаг. Байгаль дээр одоо байгалийн асар хүчтэй, байгаль асар том баялаг маш их тийм агуу зүйл гэдгийг мэдэрх нь ямар ч одоо онгроо сагсуу ч юм уу амжилтan төрсэн хүний эгог дарддаг гэж нэг тийм үйлбэр өнгөрсөн. Яг тэрэн шиг л өнөөдөр хүн яг тэрийг мэдэрхийн тулд одоо хурдан машин хүчтэй техникээс татгалзаад яг өөрсдөө өвөгдөөдсөн амьдралаар нэг 7 хоног ч гэсэн одоо мэдрүүл илүү чухал зүйл болдсон болоо гэдэг утгаар манай энэ аяллалын гол зорилго нь энэ дэр байдаг. Манад ирж байгаа хатны зөрчилт бол учиргүй их барилга байгууламж эсвэл хотчлтыг үзэхээс илүү нөгөө нэг экологийн өөрийнхөө өнгө төрхөөр байгаа тэр байгальд аялахыг илүү дүздэг болсон юм шүү. Тийм. Ер нь одоо ингээ аялал жуулчлалын чиг хандлага нөгөө нэг дэлхийг хавтгай болгоцсон энэ глобалчлалаас болоод одоо хүн хаанч очсон H&M-ийн хувцсаа авчиж болно. Хаанч очсон Макдоналдсаар үйлчлүүлж байгаа. Тэгэхээр тэрийг бол аялал жуулчлахыг болоод байгууламжийг бас үзэх нь бас интернетээр 3D-гээр янз бүрээр үзэх сонирхолтой. Виртуал хэлбэрээр үзэж болж байгаа. Гэтэл тэрийг нэг мэдрэх мэдрэмж гэдэг нь зөвхөн одоо ганцхан байгаль үлдсэн. Тэгэхээр Монголд аялал жуулчдыг хөгжүүлнэ гэдэг бол тухайн зорилтод бүлэг буюу аялал жуулчдын хүмүүсүүдийг аль нь их ирж байна вэ? Шопинг хийхээр, том байгууламж үзэхээр Монгол орны хөгжил дэвшилтэд танилцах гэдгийг биш. Байгаль орчин, Монголын түүх соёл энэ одоо нүүдэлчдийн амьдралтай танилцах гэдэг утгаар нь ирдэг хүмүүсүүд байдаг. А гэхдээ тэрийг бид нар нөгөө антропологийн үзэн шиг ингээд бид нар хуучны одоо балар бүдүүлэг хэлбэрээр байх биш. Илүү хөгжүүлээд илүү тэдний одоо зорилт төлөвлөлт нь нийцсэн аялал жуулчдын бүтээгдэхүүн хөгжүүлэх нь их боломжтой юм билээ. Тэгэхээр яг энэ байгалийн эдвенчэ төр зохион байгуулах гэхээр манад хамгийн тулгамдсан хэцүү асуудал нь хүн унахад зориулсан сурагчсан адуу молайгүй ховор гэж сонсоод байсан л да. Манайх ч уул нь бол адууны их орон штт. Таид сая адууга хаанаас яаж авав? Одоо Монгол баг хүн тэр мал толгоор 4.1 сая адуутаа гэсэн мэт. Бид тэр жилдээ ер нь хаашаа явахад байнга судалдаг. Тэгээ энэ жил халахгүй явъя гэж бодож байсан. Бас булганы дэшиг явъя гэж бодож байсан. Ингээл энэ тэндээс явахад ер нь бол аймаг болгоноос сум болгоноос ингээ аваад өцгөхөд 20 ачлаг гонлогт хэрглэж хэр адуу тэгээд имэйл хазаар гаргахад бас айгүй төвөгтэй болчихсон юм лээ. Тэгээд нэлээд судалж байгаад одоо бид нартай хамтарч ажилласан Чингисийн тоон тэгээд аялал жуулчлалын компанийн өмнө солонгос жуулчдыг оруулж морь онуулдаг байсан. Туршлага дээрээ толгуурлаад бас манай аялагчдыг авсан л та. Ер нь бол энэ бол хамгийн том асуудал. Хөтөл бол ер нь бол хүмүүс ер нь морь унахаар бараг багассан байл. Бидний морь унаад явж хат хөтөөнийхөө одоо орон нутгийнхаа ямар гоё харагдаж байна баяр хөргийн энэ төр гэд одоо тэдгээр өөрсдөө баяр хөргөж байгаа байхгүй тий. Тэр их чинь бараг мала моциклоор хариулдаг. Тийм моциклоор, прусээр
одоо тэр нутагт бас нэг одоо баг юм хаймер жипэр одоо мал хариулдаг нэг өвгөн байдаг гэж сонсч байсан. Тэгэхээр ямар хүнээс тэгээд тийм олон хатаа болов? Одоо яг биднэрт хинтийн биндэрт нэг баяраа гэдэг нэг залуу байна 26 настай. Их сайхан залуу үнэхээр ингээд кентавр шиг одоо морь хүн хоёр баг нэг болцсон юм шиг нэг тийм сайхан залуу байсан. 200 адуутай. Чингис хааны тэр нутагт бол одоо ингээд одоо гэрийн бөөрэ та нутгад хамглаад явж байгаа тэр залуучууд бол их байна. Сайхан сайхан залуучууд бүр ингээд төлөвшсөн ч уулч тавтаг болцсон тийм хүмүүсд байна. Тэднийг дэмжих нь маш одоо төрийн бодлого гэхээс илүү бас аялал жуулчлалын компани, аялал жуулчлалыг дэмждэг байгууллагууд өдр тэдэртээ хамтарч ажиллах нь айгүй чухал юм шиг байна. За нэг үе юм уу хоёр өдрийн морио хэлт явъя гэл тийм хүмүүс ерөнхийдөө аягүй их болцсон шүү дээ. Тэгэхээр энийг аялал жуулчлалын нэг төрөл болгоод заавал гадных хэлгүүгээр бас дотоодынхыг аялуулах тийм бизнесээ орон зай байвал харагдчих юм. Энэ бол одоо бүр маш том орон зай байгаа. Одоо бид нар урдчлан тэдний цаад жил 2 жил дараалал тарханд одоо шарын гол бас мороор хэлсэн. Тэгэхээр тэнд бас ингээд бас нэг өрхийн үйлдвэрлэл гэдэг шиг өөрингөө имэйл хазаараа хийдэг. Бараг одоо 50-60 хүн авчих хэмжээний чадвартай одоо морь балаа сургацсан тийм хүмүүсд байна. Нутг хүн нутгт л байна. Нодин жил өөр хангаан одоо 8 нуурын аялалхад бас яг морио аялалаар 8 нуурыг тойруулаад аялуулдаг дөхөн хэдрүү хөргдөг тийм одоо адуучд бас байж байгаа. Хамгийн гол нь орон нутг болгонд бид нарт үнэж харах маш сайхан байгаль байгаа. Түүнийгээ ингээд одоо хадгалаад цахиад үзүүлж харуулах хүмүүстэй бүтэн байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл Монгол орон бол аялал жуулчлалын маш том одоо нөөц боломжтой нутг байхгүй. Энд чи янз бүрийн орчинд өссөн, за янз бүрийн соёлтой тийм хүмүүс нэгдэж байгаа шүү дээ. Тэгээд нүүдэлчтэй амьдралаас өөрийгөө олох ихээр үнэхээр тэгээ морио аялал дуусахад хүмүүс ер нь өөр болно нэ. Өө маш өөр болно. Юусоо нөгөө нэг одоо яг ингээд бидний аялал тэр хүмүүсийг өөрийн олоод өөрийн давуу шинж чанар дутагдалтай шинж чанар тэр нь гаргаал ирж байгаа юм л да. Анх бид нарт одоо бүр энэ хүмүүсээс яаж хасах вэ гэдэг 50-60 хүн бүр түлсэн гэдэг байхгүй. Манай энэ аялалд ингээд 5 хоног ингээд явахад бүх юм нийлээд 750 мянган төгрөг болсон. Тал мөнгө нь мориндөө зарцуулсан. Өдрийн 40 мянгаар морь өсснө гэдэг бол маш хямдхан байхгүй. Жишээлбэл Солонгост би одоо Гёнгийн аймгийн тохиолдлыг маш мэднэ. Одоо тэнд бараг 60 гаруй морь одоо морин тойруулах газар байдаг. Нэг цаг морь өмнөх $40 гэдэг байхгүй. Гэтэл тэр хүн морин тойруулахаар морь өмнө гэдэг бол ямар ч кайфгүй шүү дээ. А бүр тал дээр ингээд ямар ч бодол санах юмгүй тавхина гэдэг бол маш хөр одоо хүнд бол маш гоё мэдрэмж өгөхөөр зүйлх. Чингис хаанаас суралцах уу гээд түүхэн газруудаар аялахаар тэдний нөө эх орон чүцэл байх, эх орондоо хайртай байх, дотгошоо сэтгэлтэй байх гэдэг юм аюу хэрэгддэг үлцэс сүүл үед энэ дээр юу нөөцлөлт хандлага дээр өөрчлөлт гарах юм уу? Өөрчлөлт одоо маш их гарч байгаа. Би одоо 26 жилийн өмнө одоо түүх зааж ирсэн оюутнуудад одоо миний 25 жилийн өмнө хичээл орж ирсэн оюутан нодин жил онлайнаар хичээл орсон оюутан хоёр зэрэгцээ надтай хамт явсан байхгүй. Тэгээ ингээд явхад хичээл заах орчноосоо илүү бид нар тэнд ингээд задгаа хаалын дэргэд ингээд Чингисийн түүхийг яриа. Чингисийн түүхийг ярих гэдэг чинь нэг тийм яг тэр газар нь ийм газар байсан. Магадгүй эндээс өөлөнгөчм одоо булаагдаад явсан байх. Онон голыг өгсөн явхад онон голыг одоо дөргөтл ойшгоо гангатал их дуугар уйлан аяллаа гэл нууц төвчний тухай ярихад бид нар тэр яргуутын авцал дээр тэр яриад явж байгаа байхгүй. Сонсоод явж байгаа байхгүй. Тэгэхээр яг ингээд жинхэнэ өнгөтөр ярьж байгаа. Өөрөөр хэлбэл Монголын түүхийн хичээл бол жинхэнэ тэнд амьдараа л өгцсөн гэж болно л доо. Тэр жил нэг хөх зэрэг гэдэг нэр илэрхийлж явдаг байсан. За шинэ Монгол сургууль өөр ингэсэн хөтөлбөртөө ингээд хүүхдүүдийн нүүдэлч авах хутаг ойртуулах гэж маш их явагдлахаас гадна яг морьтой хүн морь хоёрыг зэрэгцүүлээд ингээд тэр тал дээр ингээд одоо ганц найдах нь морил болчихж байгаа мориндөө л найдана хаягдах гонт бол яг тийм болчихж байгаа нь тэр л хамгийн чухал одоо гоё орчин болт юм л да айл болт тавл түүхийн багш тэгээ тэр түүхийн хичээлийг бодит байдлаар нь яг газар дээр нь заахаар тэр байгаль нутаг орны онгод ч гэдэг юм уу айл эсвэл ингээд нөгөө нэг юм болгоны чи одоо яг үндэ харагдчихааш гэх байха болцсон шүү дээ. Тэр нь бас өөр вэнэц. Тийм. Ер нь Гүмэлийн нэг цэцэлсэн шагштар гэдэг нэг бүлэг дээр үтэн Грүчкний хард омог дээр ч үтэн. Монголчуудад ийм Монголын түүхийг харуулах, монголчуудын түүхийг ярих байгууламж огт хэрэггүй ээ, шаардлагагүй. Өөрөөр хэлбэл тийм сүрлэг түүхийг бид нэр тэр тал нутгаас нь мэдэрнэ гэдэг нэг сайхан хөлбөр өгдөг байхгүй. Тэгэхээр яг одоо ингээд Солонгосоос маш олон одоо оюутнууд жуулчд ирдэг. Тэднэрт ингээд тэд нар чинь тэр нутгийг судалдаг Монголын түүхийн маш алдартай сайхан сайхан номны солонгос хэл дээр
ингээд чил дараад орчуулгдсан байдаг. Тэрийг уншаад ирдэг. Түүнээс биш бидний нөгөө нэг аялал жуулчлалын яамнаас гаргасан янз янзын реклам зар сурталчилгааг хараад ирдэг зүйлүүд байдаг. Гол мэдрэмж нь юу гэхээр тал нутагт морьтой байх мэдрэмж л гэдэг байхгүй. Тэгэхээр Ким Жон Нэгийн бичсэн тэр нэг шуургалаар сэлгэгдсэн түүх гэдэг бай. За тэгээд энэ Грини Грусигийн номнууд дээр бол монголчуудыг бол гайхамшигтай баяр бичсэн байдаг байхгүй. Хүүхэд залуучууд бас их өөр болсон. Одоо жишээлбэл 5 хоногийн морин аялд явна гэд өөрийгөө бэлдээд үнэхээр тэр аялыг жинхэнэ утгаар нь өөрөө мэдэрч эгоогоо дарахын тулд танаас илүү одоо судлаад уншсан хүмүүс хэр байх юм? Тэд нар аягүй сайн бэлдсэн байгаа. Гэт бүр одоо хэдэн хүүхдүүд бол би яг энэ аялал бүртэн жилийн туршид бэлдсэн. Яг мөнгө тутачлаа гэдээ надаас мөнгө зээлээд явж байгаа хүүхдүүд байх байхгүй. Яг энэ бэлдээд ирсэн. Энэ аялал явахын төлөө байсан. Дараа жил тэрний дараа жил магадгүй нэг зорилго маань тэмээгээр бас нэг аялын хөвсгөлд одоо шишгтийн гол өксөд одоо цаа буугаар бас нэг ганц хоёр хоног аялын идэх аялахтаа нэг тийм одоо халуун дулаан газар биш хүүтэн үер нэг цаатангууд нэг тэгж одоо аялдаг бол яг нүүдэлдэг бол цуг дагаад нүүдэлээ их мэт тийм мөрөөдөл байдаг л та. Чээч уурал чи ерөөсөө энэ морин аял морин тойрлог. Тэгээл тэр Монгол морьтой циркийн үзүүлбэр нь өөрийнх нь аялч урчлахын нэг гол тренд болсон шүү дээ. Чээч уурал монголчуудын маш их өв байдаг. Одоо хэл ярианд нь хүртэл сонирхолтой жишээлбэл бибария гэд солонгосчууд агаши буюу бүсгүүчүүдэд хэлдэг. Тэр бибария гэдэг үг нь бибари гэдэг монгол хүнээс гаралтай гэж хэлдэм билээ. Сонирхолтой түүхүүд их байдаг. Ингээ бодоод үзэхэд чээч өөрсдийнхөө тэр брендийг бий болгоцсон байдаг. Нодин жил Койкагийн нэг бас мэрэгчлэлт надтай уулзаад чээжүүд нэг юм явган аялдаг нэг тийм зам бий болгож байгаа байдэн дээр айгүй чээжүүгийн бас брэнд болсон. Өөрөөр хэлбэл тэр нутагт байгаа аяллийн бүтээгдэхүүнүүд Монголд одоо нутагших боломж айгүй их байдаг. Солонгос оюутнууд community бүрдүүлээд одоо ингээд бүх бүлэг болоод бүлэг болоод тэгээд нөгөө нэг сайн дурын ажил хийдэг. Сайн дурын ажил хийхдээ өөрсдийнхөө цуглуулсан мөнгөөр ямар нэгэн газар сайн дурын ажил хийхийг бүрдүүлдэг. Бид нар дарханд нэг 3 гудамжийг яг Солонгосын шин тосгоны хөдөлгөөн гэдгээр тогтчулдаг байхгүй. Тэгэхэд тэрний сургуулийн оюутнууд ингээ бүлэг бүлгээр болгон ирээд за магадгүй нэг 2500 долларын доллар цуглуулж ирж тэрүүгээр барилгын бүтээгдэхүүн авч нэг зам хийгээд тэр нь бол нэг 5 хоногт бэрлээ гэхэд 3 хоногт нь тэгж ажиллаад 2 хоногт нь бид нарыг морь унуулаад тархнаар нэг гоё хөдөөгөр нэг аялуулчихъя гэдэг. Тэгэхээр бид нар тэрийг аваад 2 хоног аягүй сайхан үйлчлээд 3 хоног сайн ажиллуулчихдаг байхгүй. Тэгээд бид нар сайн дурын ажил хийсэн гэдэг сертификаттайгаа тэгээд буцаа явдаг. Одоо бүх ихтэй сургуулиуд угаасаа хүүхдийг оюутнууд 50-с доош хүртэл сайн дурын ажил хийх ёстой гэдэг нэг тийм юу гаргацсан байдаг. Одоо журам гаргацсан байдаг. Манай одоо гадагшаа сургуульд явж байгаа оюутнууд одоо гадагшаа сургууль руу аплай хийхдээ дандаа одоо хүсэлт гаргахдаа дандаа 50 цагаас доош хүртэл сайн дурын ажил хийсэн гэдэг тодорхойлолтод авдаг болсон. Хинтэй амьгийнхан гэхдээ чи яг байгаа юм дээрээ төшөглээд өөрсдөө дотооддоо за яг үнэхээр тэр нөгөө нэг адуугаа сургаад тэгээд энэ морин аялыг хийх тэгээд тэр мөнгөөрөө одоо юу гэдгийг нутаг орныхаа асуудлыг зохицуулдаг юм уу энэ ч одоо баг хитэн тэр бумаар хөшөө барьснаас ч илүү хатгүй хөрөнгө оруулалт болох юм байна шүү дээ. Шүүмжлэлийн байгууллагад байгаа тэр олон байгууллагуудыг харсан л да. Тэр баг ингээд юу шахам хөнгөө шахам тэгээл нэг ороод нөгөө сонирхолтой үзмэр татчихааргүй. Тэг надад нэг харамссан юм ихлээр одоо бидэртээ хамт сурч байсан нэг одоо манай бас нэлийн том мундаг судлаач Солонгосын нэлийн том хөрөнгө оруулалт аваад дөөрлөг нарсны хөнүүгийн язгууртнуудын булшийг малтсан байдаг. Доошоо бараг 20 м гүнзгий экскаватораар ухаад тэр булшийг малтсан. Тэрний оронд тэрний уртхын талд хэдэн тэр бумаар тийм байгууламж барихын оронд тэр дөөрлөг нарсны хөнүүгийн үеийн язгууртны тэр том булшны байгууламжийг хамгаалт хийсэн шихвандгийн одоо бунхан шиг дээгүүр нь хамгаалттай хүнд үзүүлэл бид нар хүнүүгийн тухай янз янзаар үзчихсэнс 20 м 30 м доошо гүнзгий ухцсан тэр язгууртны булшийг доошо шатаар ороод харна гэдэг чинь хүнүүгийн түүхийг мэдрэхтэй адилхан юм байхгүй тэр хамгийн чухал зүйл байсан. Тиймэрхүү байгууламжуудыг бэлэн байгаа юмнуудыг бид нар өөрсдөө жохон доромдод гэдэг шиг тийм жохон имиж домнод аялж уучлаад маш сайн бүтээгдэхүүн болгочих юм бол хүмүүс тийшээ үзэх байхгүй хүнүүгийн язгууртнуудын булшийг үзье 30 м доошо гүн рүү 20 м доошо гүн рүү орж үзье гэвэл илүү бүр сонирхолтой байдаг. Тэр дүүрлийн нарс ч үнэхээр бас сонир шүү. Бүр тэнд аваачаад хүн зориудаар тарьцсан юм шиг. Тэгээд ороод тэр нар чаргачих үеийн мэдрэмж бол бас л их. Тийм. Үнэхээр сайхан л юм билээ. Тийм. Ер нь бол ингээд биднэрт ингээд нөгөө нэг
одоо авдрын ёроолог ухвал атг гурил гарна гэдэг шиг ингээд биднэрт дотор маш их нөөц байгаа. Энэ нөөц манд гайхуулах зүйлүүд байдаг. Одоо ингээд морь ууны гэвэл одоо тэрэлж дээр нэг 4-5 утаг болцсон айлууд байгаа. Монгол чарга гэдэг нэг бүлэг байдаг. Тэрнээс өөр одоо юм байдаггүй. Гэтэл цаашаа дахиад нэг 100 км явлаа гэхэд яг тийм одоо морь баг атар зэрлэгэрээ ур эмнэг тогшнороо байж идэв. Тэмцэл гэдэг. Тэгээ бас өрхийн одоо манайх ингээд Монгол имэйл гэл гэртэ нэг баахан гоё гоё имэйл урлаа тавьчихдээ шүү дээ. Гэтэл одоо дарханд бас одоо бид нартай хамтарч ажилладаг одоо хүн копо имэйл зүгээр жирийн имэйл энтрий боломжийн үнээр хэлчихдэг. Тэгээд ингээд солонгос жуулчдыг ингээд харахад өөрийн гэсэн имэйлтэй ташууртайгаа гуталтайгаа явуулдаг. Нүүдэлчний соёл гэдэг чинь за яг хуу Монгол гэр ахуй амьдрал таван хүшүү мал тал нутаг гэл тэрнээс гадна яг тэр Монгол соёлыг тэгээд өнөөдрийг хүртэл өвлөө явж байгаа ардын язгуур урлагийнхан эсвэл хамун хуучаарэ сонин үлгэр дом гэрдэг хүмүүс гэл одоо бид нар жишээлбэл хүүхдүүдтэй бараг л тийм юм ярьж өгдөг айл үгүй мөн хорхон л багта зохион байгуулалттайгаар кемпер тэгээ яг үнэхээр үзэх харах сонсох юмтай айл нэг хэр чинь надх чинь бас дотоод айл жуулчлалын нэг бүтээгдэхүүн юм шүү харин тий айгүй том зүйл болчих бид нар ингээд айлын хайгаар гараа явж байгаа ямар айл дээр очих вэ одоо жишээлбэл ингээд бид нар биндер дээр очлоо гэхэд за нэг нутгийн одоо нуруу төшсөн нэг тийм сайхан хөксчүүл байдаг тэднийх харны аваад очооч вэ тэднийд очоод бид нар зүгээрч очихгүй гарын бэлгтээ очоод сайхан зусч байгааг нь асуугаад тий намарч байгааг нь асуугаад тэгээ ярилцаад нутг хөшөөг нь асуугаад тэгээ ярилцаа явах одоо Чингисийн тоонтын одоо тэр төмөр гэд хүн байгаа. Тэр бол яг нутг ушуугаа бач сайн мэддэг, гарал түүхийг мэддэг. Бид нарт баг ингээд өнгөө гайд хийгээд явж байгаа байхгүй. Бүр тэр энэ мэддэг гэх мэт. А дадал дээр очлоо гэхэд одоо бид нар зүгээр дадал дээр очлоо гэхэд нэг тийм мухар сүсгэл нэг баахан юм энерги мэдрэгддэг. Энтэр гэл доороос нэг шашны агуулмжтай нэг жижиг мод зод аваад дээр гал асаагаад нэг тийм зүгээр нэг тийм ангүй юм зан үйл шиг юм хийчдэг. Гэтэл тэнд байдаг насаараа амьдэрсэн тэрийг одоо сайн мэддэг нэг одоо баава дээр ороод уулзаад яриад тэ ямар зүйл хийдэг яадаг нутгийн шүүн ямар байсан гэе ярилцах нь илүү сайхан. За нэг одоо зүрх уул гээл нэг харахад нэг зүрх шиг тийм уул байна. Ямар учиртай уул юм ямар хүн байсан яагаад тэгж нэрлсэн гээл хүмүүс сонсох чинь шал өрөгдөх байх. Ингээд явах тосом хүн нэг илүү их нэг аялал нь илүү аппетиттэй илүү хамттай гоё болно илүү хоногч үлддэг. Бид хэд чи ажлын шаардлагаар хөдөө орон нутагт их олон хоног ажилтдаг штэ. Тэсэр нэ одоо ингээ эргээ бутсан чи нэрэ туйл хайлдаг нэг айлд. Үнэхээр тэр туйл хайлахын сонсоод тий хар бүрийгээр тэгээд учир шалтгааны яриулаад тэгчлээ үзээгүй юм байна. Харин тий бүр гоё байга. Тэр ялангуяа хөксчүүлэг мэд анхаас юм. Одоо нэг хазгар өвгөнд эрдэн би хар авдарт ном бий гэдэг шиг. Одоо яг хичээл эхэлж байгаа одоо ковидас болоо яах нүгүүд би анхны хайчлыг тэгж ихлүүлдэг байхгүй бүх хүүхдүүдийг ханаас анаас ирсэн гэдэг нь асууж байгаа. Танаа нутагт ямар нэгэн одоо тийм сайхан хөксчүүл байна уу? Ямар нэгэн гоё домог байна уу? Сонирхолтой хүн байна уу гэж ирэхлээр эхлээд тийм хүүхдүүд аягүй их ярддаг байсан юм. Өчнө одоо дандаа нэг тийм мэдрэл муутай, номын цагаан солиотой энэ төр гэдэг нэг тийм нутаг шунаар яригдсан тийм хүмүүсүүд л ингээл нэг тийм ярд. Тэд нар ч гэсэн тэр нутагта түүх болдог. Та яа дараагийн хилээ хаана ихе? Та би одоо энэ жил халах гол руу хийнэ гэж айгу төлөвлөж ирсэн. Яг шумуул момол нь багсаад ирэхлээр. Гэсэн халах голоос яг тэр хэмжээний 20 тийм халах голын морд бол үнэхээр гайхамшигт ордон бүр тийм одоо бань битийн хүн унхааргүй тийм хүм морд өгөх байхгүй. Тэгэхээр одоо тэр яг тийм одоо энийг догшин биш тийм одоо маш сайн сефти буюу аюулгүй байдалтай тэрийг хардаг тийм мордтой тийм айлууд итэр олж ирэв. Халах гол руу бодож байна. Тэрний дараа бас саяны хэлсэн шишгт голоор явмаар байна тий. Ингээд аль болохоор яг тэр хүн тэр нутгийн хүмүүсүүд ямар одоо унаа унлаг хэргэлдэг вэ? Яаж нүдэг вэ? Яаж амьдэрдэг вэ? Тэдний дунд ороод явахыг бас бид нар төлөвлөж байгаа. За баярлалаа өгшөө. Үнэхээр нэр ерөнхий олон улсын сургуулийн ахлах ангийнхан боيو 11 12 дугаар ангийнхны амьдралтай нэг удаа хийж үзэх зүйл бол ялдчгүй хөдөөр нутгийн аялал баха. Харин тий. Хогны өөр хийгээ явжсанас бас тэгээ явчвал илүү сонирхолтой болов гэж бодож байгаа. Үзэгчдээ өнөөдөр бид нар нэвтрүүлэгтээ зочноор шинжилгээ ухааны технологийн их сургуулийн багш доктор Дид профессор Сэр Дарамтай Хинтэй аймагт хийсэн морь аяллахын сонь сахнаас ярилцлаа. Та Монголын үндэсний олон нийтийн телевиз Монголын мэдээ сувгаар явлаа ирлээ нэвтрүүлгийн шин дугаарыг хүлээвч үзлээ.